Улаанбаатар хотод байдаг түүхэн дурсгалт барилгуудын нэг болох Гойжингийн өндөр хэмээх барилга арчлалт хамгаалалт байхгүйгээс өнөөдөр балгас болон хуурсан байна. Үе эзэмшилд очсон тус барилгын газрын эрхийг нийслэлээс цуцалсан ч 3 шатны шүүхээр иргэний талд шүүхийн шийдвэр гарсан байна. Энэ телевизийн сурвалжлах ухааг мэдээллийг яг одоо Баянзүрх дүүргийн 43 дугаар хороо Монгол улсын анхны ерөнхий сайд амьдарч байсан Намнан сүрэн амьдарч байсан Гойжингийн өндөр хэмээх байшин дээрээс мэдээлэл хүргэж байна. Тэгэхээр энэ байшингийн хувьд бол одоо газрын гэрчлэгээ болон байшингийн үйл хөдлөлийн гэрчлэгээ бол одоо бүгд хувь хүний нэр дээр шилжсэн гэдэг мэдээлэл байгаамаа. Харин 2022-оос 2023 онд хотын даргаар ажиллаж байсан Сумья газрын хувьд энэ газрыг иргэдээс худалдан авч музей болгон тогтчуулна хэмээн мэдэгдэж байсан боловч энэ ажил өнөөдрийг хүртэл хийгдэг байгаамаа. Харин тухайн газрыг болон тухайн байшингийн үйл хөдлөлийг эзэмшиж байгаа иргэдийн зүгээс бол нийслэл ямар нэгэн санал тавьбал хүлээж авахд бэлэн байгаа гэдгээ мэдэгдэж байна. Талбай болгоё гэдэг одоо хүүхдийн тоглолт моголдог тийм өөрсдөө яадаг болдог тийм зугаал моголдог тийм талбай болгоё юм бол одоо. Санал хүсэлтэд тавьж үзсэн юм. Ер нь тэгээд тавиал байгаас манай хараан даргатай хэлээл байгаа. Одоо энэ 3 байр, энэ мэдлэн байр, энэ байр энэ төр хэлээл байгаа. Өмхөн өндөртэй байгаа. Айгүй хэцүү байна. Уул нь энэ байрыг тордоо засчихвал уул нь зүгээр эртний барилга. Гэхдээ манай засагтөр болон манайхан бол хизээч энэ тордоо засна гэсэн ойлголт байхгүй учраас буулгаал одоо толгойн талбай юм уу одоо тийм нэг таатай орчил бүрдүүлчихмээр. Тэрнээс энэ бол амар олон жил өмнөр танаар арайд эндүүштэй. Нийтдээ 521 м2 газрын эзэмших эрх болон 200 орчим м2 үйл хөдлөлийн гэрчилгээ хувь хүний нэр дээр шилжсэн байна. Анхаа санхүү эдийн засгийн дээд сургуулийн эзэмшилд байсан тус барилга нь сургууль хувьчлагдах үед хамтдаа хувьчлагдан хувийн өмч болжээ. Гэвч өнөөдөр хүртэл засвар шинжиллийн ажил хийгээгүйс шалтгаалan балгас болон хувираад байна. Нэлээд удаашрчаад байгаа юм л да. Тэгээд шүүхийн шийдвэр, эцсийн шийдвэр нь иргэний талдаа гарцсан. Одоо тэгээд хорооноос бол байн хүсэл тавьж байгаа. Энэ улсын нийт эзэмшилтэд авчаач, нийслэлийн өмчт авчаач. Тэгвэл бид нар бас нэг ахтайхан байдлаар тогтчулчихъя гэдэг байдлаар байнга хүсэлтэд хөргүүлж байгаа. Хорооны зүгээс тус барилгыг нийслэлийн өмч болох хүсэлтийг хэд хэдэн удаа эзэмшиж байгаа хүмүүст тавьсан байна. Гэвч өнөөдөр хүртэл ямар нэгэн дөрвтэй үр дүнд хүрээгүй. Өөрөөр хэлбэл үнэлгээний дүн хэтэрхий өндөр байгаа нь тус ажлыг удаашруулах шалтгаан болжээ. Гэвч эцсийн дүнд нь Монгол улсын түүхэн үнэт барилга өдрөөс өдөрт хог шороонд даруулан балгас болон хуурч байна.